Найзууд, энэ өдрийг минь хүргье. За, Монгол оронд маань сайхан зун болж байна. 25 оны зун одоо эхэлж байгаа хаа 6 сар гарч байна. Өнөөдөр 6 сарын 1-ний өдөр болж байна. За, одоо олон жил уулзаагүй найзуудтай одоо энэ олон жилийн дараа уулзаж байгаадаа баяр хүргье. Бид нар чи одоо тэгээ юу гэдэг билээ, ардын сургуулийг дөнгөж дүүргээд аав ээжийнхэн гэрээс гараад одоо нөгөө 20 настай, бараг 20 нас ч хүрээгүй уулзаж байсан хүмүүс чи одоо ингээд тэрнээс хойш хэдэн жил хэдэн хаврын цэцэг дэлгэрлээ гэдэг билээ. За, одоо 40 хаврын цэцэг дэлгэрсэн байхаа да. Тэгэхээр чи одоо бид нар одоо ингээд 60 насны болго алгасан байна. Тэгэхээр 40 жил уулзаагүй та нар маань уулзаад сайхан байх байхаа. Тэгээ олон жил юу гэдэг нь амьдралын харгуйгаар ядан яваж нэг мэдэхэд 30 40 жил амархан байна. За, хэдэн жилийн өмнөөс Нараа бид нартай Ундрагай минь ирж уулзаад овоо ханьтай байдаг байсан. Одоо бас жоохон холдсон байгаа. Бид гурав байнга уулзаж чадахгүй байгаа. За, өөр ч одоо олон жилийн тэртээ ингээд бодохоор, за, Дондоо ах маань, Сүхбат ах маань, манай Эрдэнэ Еркумар, за, Лавга бид хоёр байсан өөр хэн байлаа. Энд банд нараа хэлэхэд бол Болор нэг хүүхэд дутаад байгаа шиг тийм манай Пүрэвдэлгэр байна. За, ингээд олон охидууд Хангай хэнтий зүг зүгээс ирсэн өмнийн цэнхэр говь хоймор нутаг төгсгөл ингээд олон газараас олон аавын хүүхэд, ээжийн охидууд уулзаж учирч ирсэн цаг тун саяхан шиг санагдаж байна. За, та бүхэн минь тэгээд бүгдөөрөө сайхан уулзаарай олон жилийн дараа. Тэгээ Ундрагай Нараа бид гурав та нартаа баяр хүргэж байна. За, миний Facebook-ээр зочлоороо, би олон юм ярьж чадсангүй шүү. За, баярлалаа.